Одоо 48-1. Миний ширээ эхлэж зохиочлохгүй. Санийга гарга би дуртай газар байрлуул. Юу юм? Юу яриад байгаа юм бэ? Хоёулаа дэлхийн дүрмээр тоглож байгаа шүү дээ. Одоо би зөхөв. 27-ыг 1. Энэ портонд ойсонгүй. Портонд бухаах хэвээр. Би нэг шариг ална. Юу зохиж байгаа? Нэг булаа. За. За, би бухаа байрлуулна. Яаж байгаа? 24-ийг амны шариг авахгүй. Чи юу яриад байгаа? Энэ нөгөө нэг бильярдны дөрмийн ном. Юу Би харъя. амны шариг авсан болохоор торгуултай. Би хоёр шариг ална. За чи зөхгүй 30 секунд болсон. Тийм болохоор би нэгийг ална. Тэгээ би бухаа байрлуулна. Чиний бухаа орчлоо одоо Гүү би гүү байрлал. гүү. Эхлээд шариг нь орсон болохоор бухыг гаргаж тавиад би дуртай газар тавина. Дуусаа. За чи явчихсан. Яаж байгаа? Яна чашлаа. Цагаалар. Ой одоо ярьж байгаа энэ бильярд чинь нэг Монголд хорьсон гэсэн шүү дээ. 8 сая болсон ш наа чи пистагац. Дэлхийд рангаар хоёрт ордог гэсэн. Бити хуц. Ой дээр энэ портонд наалдсан шаргийг эсгээ зөксөн чинь голоор аваагдсан гэсэн шүү дээ. Ер нь бол дэлхийд снайпер гэдэг очтой л юм бэл. Монголзоор бол 910 юм уу та. Ой хитрхи үжтэй зөхвөл энэ ширээн задардаг гэсэн. Гэж хоол зөксөн юм. Цоглоо цоглоо. Одоо цоглоо. За цоглоо цоглоо. Чамд бол ингэсгэл зөч. Ай энэ палк дуурсан ба штэ энэ. Хэрвээ би тэгээгүй бол дараа нь би тэгэхгүй байсан. Сая бол дороо хийж хоёр орох хэрэгтэй байхгүй. Ой, Юу соёлоо. шинээр нээлтсэн бильярданд юу гэж дуурсан палк үйж идэв. Чиний на гарч нь л дуурсан байна та. Ондоо л алдна гэж байхгүй штэ. Эй энэ Өө шохойдог хөө штэ. Аим хулгасч байгаа байхгүй. Ээ энэ оо шилтэй болохоор ингэдэм юм байна. Харааны шилтэй. Энийг авахгүй бол баримжаа алдагдах. За бацаа. Хоёлаа анх тоглохоос өмнө гар бариаг өшлээ. Гар барихгүй болохоор тооцдгүй байхгүй гэж. Юу яриад байгаа юм бэ? Юунаас хойш? Амжилт дараа нь энэ дээр анхаарал зөө. Манайхын одоогийн бичлэгээрээ Сан Карло бильярдын лаунжтай хамтарч ажиллаж байна. Сан Карло бильярдын лаунж маань 300 м квадрат талбай бүхий террастай, зааландаа 12 ширхэг бильярдын ширээтэй, нэмэлтээр дарт, ширээний хөл бөмбөг, автомат тоглоомын машин тоглох боломжтой. Өглөө 11 цагаас үүрийн 4 цаг хүртэл ажиллах бөгөөд бүх төрлийн шууд дамжуулалтыг зааландаа болон лаунж хэсэгтээ үзэнгээ төрөл бүрийн хоол, уух зүйлс тэр дундаа задгай Budweiser шавааргийг амтлах боломжтой. Нийтдээ 2 VIP өрөөтэй, өрөө бүр дотроо интернетэд холбогдсон зурагттай. Нээлтийн урамшуул зарлан VIP өрөөнүүд нь 30% хямдралтай бөгөөд ширээ захиалга бүрт нэмээд 1 цаг үнэгүй. Дээрээс нь халуун ух зүйлээр урамшуулж байна. Бүрний машин Уучлаарай би нөгөө зөхгүй. Аа за уучлаарай. бид биш бүгд л лантаа ажилтаа бидтэй тийм бидтэй бидтэй минь би бол Монгол. Би нэг тархаа Монгол. Уучлаарай би нөгөө зөхгүй. Аа за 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 за. Би би өчтэй. Монгол улс төрчдөг Монгол За на сайхан задрах уусах. Харин хужаа Уучлаарай би нөгөө зөхгүй. Очиж ямар ядаргатай юм бэ? Тийш суухас. Аа за энэ виптэн нэг сайхан тавиан тоглоё доо. Уучлаарай би нөгөө зөхгүй. За өөрөө цохор. Энэ алдчихлаа. За вэж пиво готлох л доо. Яасан дураараа юм бэ? Цохор. За чи нойл ороод. Өөрөө чи зөхөөч болсон уу? Би чи бас дураад наа. Байна. Аа мэн чи соёлч молын 3 давхар зүүн жигүүр Санкарло гэдэг бильярд лаунжинд л байна. Аа бэлээ. Наа шарх чинь амар цэвэрлэхгүй бол болохгүй байна. Би цэвэрлэх. Чи юу яриад тоглооч чи? Яасан гэгээ Гү чи зогчооч тээ. Тоглоё л тоо. За зохидоо. Загшгүй би мэдээж баярлалаа чамд. 14 дүү булаа. За гош би мэдээж. Гой. Уучлаарай, үүрийн 4 цаг болж байна. Манай хаах гэж шүү. Үгүй багш. Би чамд тэгж хэлж тоглохгүй заяа.